Сайн байцгаана уу? Шарнууд сандаг та бүхэнтэйгээ мэдчилж байна. Аавын нутаг алаг уул, ээжийн нутаг алтан дэвш. Би энэ ихэр хоёр уулын үр сад. Би нутаг уснасаа их эрт тех мөртлөөс их хол явсан хүний нэг. Тэгэхэд хаа явсан газраа нутаг уснандаа даатахад сүжиглж явдаг. Нутаг уснахаа дуу дуулж явдаг. Энэ дуу болохоор алаг бол миний үлгий гэж дуу байгаа. За энэ дууг бол манай нутагт 80 настай буурлаас 8 настай балчир хүртэл дуулж чаддаг ийм дуу байгаа. За тэгээ та бүхэндээ алаг бол миний үлгий гэдэг дууг өөрийнхөө дууснаар та бүхэндээ шинэ оны бэлэг болгон барья. Цэцэгн бэлэрн хэсэрдээ Сатунгон уудэн хэрэр нуудэдсэ Ургахнаар нугми ургун мандаса Мунгун саарн ундрор тэржэлсэ Allah uda minni nutkin uda Asar cinamma bana çoğusun herin utgi Urkın hava argı kogin dota içilçe Oğurt namma Ton dora singense, agem zoni bara shure sevense. Allahu od dimr otsun solde. Allahu da minni notkin oda. Asar cinam. Şiç tolsa anot kimin oda Tomun gazra smartım gün otga Aha zeynire barıkta şu bir gazra Allah'ı o urdu beni nara Allahuda minni nokin uda asajnamma va bojosun erin odugi Allahuda minni nokin uda asajnamma